Big Brother-ийн байшинд ялагчийн төлөө өрсөлдөх шилдэг 3 оролцогч тунан үлдээд байна. Үзэгч та өөрийн дэмжиж байгаа оролцогчтой санал өгч Big Brother Mongolia Reality Show нэгдүгээр 1-р удирдлын ялагчийг тодруулаарай. Үзэгчдээс хамгийн их санал авсан нэг оролцогч шоуны ялагч болж 50 сая төгрөгийн эзэнт болох болно. Үзэгч та энгийн санал өгч дэмжих хүсвэл 10 дугаарыг, азаад санал өгч дэмжих хүсвэл 13 дугаарыг, эрүүд санал өгч дэмжих хүсвэл 8 дугаарыг тус тус Mobicom-ийн 15.19 дугаарт мессежээр илгээн санал өгч дэмжээрэй. Та үүрэн телефоны айлч оператороос нэг оролцогчд нэг л удаа санал өгөх боломжтой. Хэрэг та өмнө төлбөргүй санал өгч дэмжих үсвэл OECD-ийн сайтар хандаж дэмжиж байгаа оролцогчдод санал өгөөрэй. Санал хураалт 9-р сарын 9-ний пүрэв гарагийн 21 цаг 50 минутанд нээгдэж, 9-р сарын 12-ний ням гарагийн 21 цаг 45 минутанд хаагдаж, ялагч тодорхойлно. Big Brother Mongolia Reality Show. Нэвтрүүлгийн 1-р удирдлын ялагч хэн байх вэ? Big Brother Mongolia. Онцгой бүтээлийг ойрхон